бизнес санаага бизнес загвар болгох нь. Энэ бол Батуулын түүний багийнхан. Хүүхдүүдээ, танаа багийнхан бизнестэй болно гэж итгэж байна уу? Олон янзын санаа бодсоор яваа юм биш үз. Олон сайхан санаа байгаа ч ойлгомжгүй олон бүтлгүүдэлтэй тулж байна уу? Бид сум сургуул орон нутгийнхаа асуудал хэрэгцээг шийдэх зорилготой хүрэхин тулд яах ёстой вэ? Хэрв танаа баг гайхалтай санаа олсон бол санаагаа амжилттай хэрэгжүүлэх дараагийн чухал алхам бол сайн төлөвлөсөн, олон талаас нь бодолцож үзсэн, тодорхой зургалсан бизнес загвараа гаргах юм. Танаа баг санаагаа хэрэгжүүлэхэд олон зүйлтэй нүүр тулна. Танаа багийн бизнес загвар бэхжин хөгжиж, санхүүгийн хувьд тогтвортой байх арга барилаа олохын тулд enterprise төсөл хэрэгжүүлэх арга замаа тодорхойлно. Мөн илүү олон хэрэглэгчдийг игнэндээ нэгтгэх, түншүүдийн дэмжлэг, хамтын ажиллагаагаар зах зээлийн хүрээгээ дэлж, үнэн ч найдвартай байнгын харилцаа холбоо сувгуудыг олох ёстой. Enterprise төсөл өргөчнө дэвчхэд түүнийг даах дэд бүтцийг барьж босгосон байх хэрэгтэй. Хэрв айл нэгийг орхигдуулвал хичнээн сайхан санаа байгаад ч бүтлгүүтхэн бий. Тиймээс цахиур хааглах гайхамшиг бүтээхийн тулд танаа багийнхан гайхалтай санаандаа гайхалтай бизнес загварыг тодорхойлох учиртай. Саад бэрхшээлээр дүүрэн байгаа ч хүүхдүүд та нар багаараа бизнес загварыг системтэйгээр зураглаж чадвал илүү цэгцтэй мэдээлэлтэй зохион байгуулалттай төлөвлөгөөтэй байж чадна. Танаа багийн гайхалтай бизнес загвар төслийн санаанд дизайн гаргаж, туршилт нотлохон цөөрэлсэн нийгэмд болон байгальд ээлтэй enterprise хэмжээнд хүртэл өсөх боломжийг нэмэгдүүлж өгнө гэвэл танд ямар сонсогдож байна? Үүнийг багаараа дэлхийг тойрох аялал гэж төсөөлцгөө. Аялалд гарахад бэлтгэл хэрэгтэй байдаг шиг багийн гишүүн бүрийн бүтэц сэтгэлгээ, ажиллах эрмэлзэл, өөрийн санаанд итгэх туулийн хүсэл тэмүүлэл энэ аялалд хэрэгтэй. Та бэлэн байна уу? Тэгвэл хамтдаа оролдоод үзье. Харилцсан сурыг хамтдаа бүтээе.